За, сайн байна уу? Намайг Цэнд Эрдэнэцэцэг гэдэг. За, би йог бясалгал хийх дуртай. За, тэгээд өөр лүүгээ илүү өнгийж, өөрийгөө таньж мэдэж, өөрийгөө ингэж маш гоё гэрэлтүүлж, өөрчилж ингэж чадсанаар бусдыг болон эргэн тойрны ойр орчмынхоо хүмүүсийг бас маш гоё эелдгээр ингэж гэрэлтүүлж, өөрчилж ингэж чаддаг. За, тэгээд би ер нь оюунлаг тийм энерги бясалгалын ийм баг хамт олонд орж ажиллах ийм хүсэл мөрөөдөлтэй. За, тэгээд олон одоо хүмүүсийг, тийм ээ, өөрийн одоо дотоод руу, дотоод ертөнц рүүгээ аялаад, аялж өөрийгөө таньж мэдэж, тэр өөрийн тэр бие сэтгэлийн амар амгаланг одоо мэдэрч, өөрөө ингээд дотоодоосоо гэрэлтэх, тэр бусдын уйлд нь одоо тусалж ингэж ажиллах зорилготой. За, тэгээ ийм учраас манай коуч Жаргаа огшийн маань баг хамт олон маш гоё тийм оюунлаг, за тэгээд яг тэр бие сэтгэлд нь ингээд мэдрүүлсэн маш тийм бодит үр дүнтэй ийм сургалт үйл ажиллагаа зохион байгуулдаг учраас надад энэ зүйл нь үнэхээр их таалагддаг. За, тэгээд би болохоор яг энэ Жаргаа огшийн сургалт семинарт нь ингээ хамрагдаад өөрийн амар амгалан, өөрийн одоо бие сэтгэлийг ингэж эдгээж чадсан учраас би энэ Жаргаа огшийнхаа баг хамт олонд орж ажиллах чин хүсэл эрмэлзэлтэй байна. За, тэгээд мөн одоо бусдаасаа маш сайн суралцаж, тийм ээ, өөрийгөө өөрчилж ингэж ажиллах болно. За, тэгээд мөн одоо харилцагчдтайгаа маш гоё эелдгээр харилцаж, за тэгээд тэр хүн юу хүсэж байгааг яг харилцагчаа маш сайтар сонсож, яг тэр хүсэж байгаа зүйлийг маш гоё ойлгомжтой, дэлгэрэнгүй тайлбарлаж өгөж ингэж ажиллах болно. За, тэгээд мөн шинийг санаачилж, тийм ээ, оролцогчдоо ч гэсэн маш гоё сонирхолтойгоор ингээ идэвхжүүлж, энэ тал дээрээ ч гэсэн ингээд баг хамт олонтойгоо ингээд нэгдээд, тийм ээ, чин сэтгэлээсээ ингээд ажиллаж чаднаа гэдэгтээ бол итгэлтэй байна.